За, hi guys. Би бүр уу улаан болцсон байна. Гадаа бүр маш гоё дулаахан байна. Тэгээд өнөөдөр би тэгээд Заяа Бэлгийн контент хийж байна. Тэгээд би амар гоё хүмүүстэй уулзсан. Хичээд байна. Яг хажууд нь бичлэг хэр хичээд байна. Тэгээд одоо ингээд Монгол тавтай морил нэг нэминжээ. Хаа хол Шведээс Монгол ирлээ. Айгуу гоё гоё дулаахан байхад Гоё ирлээ. гоё гоё. Өнөөдөр гоё өдөр. Нэг үнэ яг л vlog дээр гардаг шиг л байдаг юм байна. Миний хоолой жоохон сүйцэн байгаа шүү. Дөнгөж ирсэн шүү. Нэг үнэ гэхдээ турчжээ. Хөдөлгөөн дараа турсан. Харин тийм байна. Минжээ ч гэсэндээ турсан байна. За за, Монгол тавтай морил Монголд ирсэн. Одоо зөндөө уулзнаа. Play time-аар бас уулзъя гэж Тэгээ. сая зөндөө ярьлаа. Тэгээ тэгээ тэгээ, okay. За за, vlog үзэрээ like дараарай. Өөр гоё юу ярих вэ? Мангоны emoji үлдээгээрэй comment доор. Yes. Би play time-аар vlog хийх юм бол тэрэнд нь бас орно шүү. Vlog-ийн би бүр сая өөр утсын шүүрч аваад хийчлээ. За за. Баярлалаа. Монгол тавтай морил. Гоё Монголын гоё vlog оруулаарай. За, тэгээ. За, hi guys. Би Монголд ирснээс хойш та нарт ерөөсө тухтай ярьж суугаагүй байна. Бид хоёр хагасаан дүүрээр ирээд, тэгээд ер нь сая хагасаан бүтсэнд би амралтын байдалтай байлаа. Гэртээ амраал, унтаал, идэл байлаа. Тэгээд ер нь ирсэн сэтгэл айгу гоё юм. Ерөөсө тийм сонин монин соёлын шок мог нэг тийм өөрчлөгдсөн юм бол надад санагдахгүй заяа. Зүгээр баахан барилгууд л нэмэгдсэн байна. Энэ тэнгүү барилга барьж ин заяа. Тэгснээс бол тэгэл би чинь гайг бас 4 жил болоо ирж байгаа болохоор бас арай гайг байна, мэдээд байна. Гэхдээ би ямар ч зам мэдэхгүй. За, тэгээ одоохондоо таксинд сууж үзээгүй байна, дандаа хүргүүлэл ахуулаад байна. Тэгээ сая нэгтгэхэд би гоё юу яасан? Хумсаа янзлуулсан. Амар хөөрхөн энэ араа. Elara Nails гээд Токио Town-ы тэнд байт юм байлээ. Тэгээ ингээ хумс амар гоё идсэн. Би аим шиг хумстай ах. Яг л урд нөгөө лак хумс хийлгүүлээд тэрийг салон дээр очиж ахуулаагүй, шууд би гараар хуулцаахгүй. Тэгээ миний хумс ингээ хугараад бүр ингээ жижигхэн юм нэмхэн нэмхэн болцсон байсан ахгүй юу. Тэгээ ийм гоё хийд юм байна. Тэгээ амар хямдхан, 60 мянга, бараг 17 евро гэсэн үг. Тэгээд Европын 17 еврогоор ийм хийдэхгүй шүү дээ, тийм үстэй. Тэгээ амар гоё юмсан. За, тэгчээд би дараа нь Заяа Бэлгийн охтуудтай гоё контент хийсэн, бичлэгүүд хийсэн, тэр удахгүй гарах бах. Тэгээ аюу гоё гоё хүмүүстэй уулзсан, танилцсан. Би бас амар ичээд бие бариад байсан. Ингээл уул нь гоё reel мэл хийгээл гоё бичлэгээ явж болно шүү дээ. Тэгтээ ингээ би ингээ сөд ичээлээсэн. Ичээл ингээ хажууд нь ярьж чадахгүй, ингээл хальт хальт бичлэг хийгээл, тэгэл ингээл хальт за би одоо Заяа Бэлгээтэй юм байна гэл юм бичээ. Тэгээ би бүр амар ичээдсэн. Тэгээ одоо нүүр хагарах байлгүй те, гайгүй байлгүй те. Тэгээс бол би Швед байхдаа дандаа л ингээл камера бариад угаасаа ойр хүн ойр хавьд хүн байхгүй. Тэгээ ерөөсөө миний яриаг сонсохгүй болохоор тэгэл хамаагүй ярьдаг байсан ш. Тэгээ энд ирсэн чинь жоохон ичээд байна. Тэгээ ер нь амраал, хүүгээс салхилуулаад энэ хаваараа л явж гин. А манайх яармагт байдаг. Тэгээд бас төв орох ихээр хэцүү маа, буус муус унааг нь би жоохон ойлгохгүй. Тэгээд такси барихаар айгу түвжрээд, тэгээ айгу үнэтэй гардаг мардаг. Гэж жагаад нэг гоё төв орж гарч ормоор байна. Би одоо нөгөө нэг төв рүү ороод юу юу өөрчлөгдсөн байна, яасан байна бас хармаар авахгүй. Юу юу нээгдсэн байна, гоё coffee shop, хоолны газрууд хаана байна гэл те. Тэгэхгүй бол энэ хавьда байгаад болохоор бас нэг юм тийм өөр болсон юм бол нэг мэддэхгүй. Гэхдээ яармаг ийш бол айгүй их юм нээгдсэн байна. Айгүй их юм хөгжсөн байна. Манай яармагаас цаашаа жоох хоосон байдаг байхгүй юу? Тэгсэн чинь бүр тийшээ ингэ зөндөө барилга бүтээмж юмнууд нээгдсэн байна. За, тэгж яагаад би бас гоё тухтай явъя гэж бодож байгаа. Тэгээ бас гоё амрыг гэж бодож байгаа. Та нар мэдэх гоё сувилал, гоё хүүхдтэйг амарчих газар байвал хэлээрэй. Би бол нэг газар харсан, тэгтээ одоо сайн мэдэхгүй л. Тэгээ нэг нэг бас baby spa-д оруулмаар байна, гоё барай маранд оруулаад. Тийм газар байвал доор comment нэр бичээрэй. За, тэгээ өнөөдөр би Даянатай, Даянка гэх та нар Instagram дээр мэдвэл, би подкастэнд орсон. Тэгээд миний хамгийн анхны подкаст байсан. Би жоохон сандраад байсан. Тэгээд нэг хэл мэлдээ үг мөгөө олохгүй жоохон баялаа тэнэгтэд байсан би бас. Тэгээд Даянка маань юу Octo Learn гээд англи хэлний сургалтын юунд ажилладаг юм бэлээ. Тэгээд тэр бас одоо подкастууд хийж эхэлж байгаа. Тэгээд миний подкаст бас удахгүй гарах байх. Тэгээд амар хөөрхөн юм бэлэг өгд юм бэлээ шүү дээ, тийм гоё подкаст. Би бас подкаст үзэж байхдаа нөгөө хүмүүс ингээ бэлэг өгөөд байт юм байлаа шүү дээ. Тэгэл одоо энэ бэлэг дотор юу байд юм бол, ямар гоё юм болоо гэж боддог байсан. Тэгсэн чинь өөрөө юм бэлэг авсан. Тэгээд энэ юу нэг гоё явсан, цүнхэн юу материалтай, даваа материалтай. Тэгээд дотор нь би бол юмнууд байгаа гэсэн. Тэгээд энэ юу вэ? Вау! Хараа. Энэ компьютерийн нөгөө нэг юу вэ? USB залгадаг малгадаг. Энэ залгуур байна. Тэгээд Бас нэг юм хайрцаг байна. Энэ хайрцаг дотор юу юм бол хэлцээлж үзье. Усны савва. Ямар баавартай усны сав би дараа. Октонерн гэдэг нэртэй. Усны сав байна. Тэгээ би анх удаа подкастт орж үзэн тэгээ жоохон сандраад идэв байлээ. Тэгээ бас буруу муруу юм ярьсан байлээ ялгаарай гэж байна. За яг ийм хөрхөн аягтай боллоо. Хөрх юм байна. Тэгээ бас нэг юм юм өгсөн. Тэгээ бас нэг өнөөдөөс айгүй хөрхөн нойд сэлтэй өгсөн. Нэг Таиландаас аль биесны хүүхдийн органик юм оруулж ирдэг гэх. Тэгээ надтай холбогдоод өгсөн. Тэгээд айгүй гоё юм байлээ. Зөөлхөн. Та нар наа мэдвэл би Шведэд Либерогийн юмыг хэрэглээд байдаг гэсэн шүү дээ. Би болцсон. Либеро юу амар худлаа санагдсан. Памперс нь амар нэмгэн. Дээрээс нь нойд сэлтгэх нь амар нэмгэн байсан заяа. Бүр ингээд усанд мушхад бүр ингээд юу ч үлдэхгүй. Бар ингээд алга болоод. Тэгээд тэдний нойд сэлтгэх ашиглахаа болцсон би. Би тэрийг харуулъя та. Эднийх юм байлээ. Тэгээ надад л энэ айгу таалагдсан. Гарын сав мавн гоё биений тос мос янз бүрийн тийм мос оруулж ирдэг юм байлээ. Айгу гоё үнэртэй, айгу гоё зөөлөн, ямар ч тийм харшилтай юм хурц мурц юм бол биш. Тэгээ энэ ч гэсэн амар хөөрхөн биетэй. Надад л айгу таалагдсан. Тэгээд айгу өөр хүн бэлэгнүүд өгөөд байсан би айгу баярлж байгаа. За тэгээд vlog өргөжлүүлээд үзээрэй. Одоо тэгээ би юу хийх вэ? Хотод нэрээ юу хийдэг юм? Би бол хүмүүсээс асуугаал ингээ залуучууд хотод юу хийдэг, яадаг, хаашаа очдیں، юу иддэг ингээл те. Одоо тэгэл гэрте байгаа болохоор тэгэл гэр зураал байна. За тэгээс амар хөөрхөн хөөрхөн охтууд хүүхдүүд хурж ирээд ингээд та YouTube хийдэг байлаа байна гэл амар хөөрхөн зэ. Тэгэл зураг авахулж болох уу ингээл надтай ингээл хөөрхөн ярьж марил заяа. Амар хөөрхөн байсан. Тэгээд намайг хөннөн молд явж байхад бас хоёр охин над дээр ирээд гоё цэцэг өгсөн. Ийм жижигхэн ийм ягаан сарнай. Тэгээд би ингээд шок нөрөө заяа. Би ингээд юм харчаа ингээд эргээ харсан чи яг миний ард ингээд таныг үддэг шүү гэ айгүй хөөрхөн ингээд барьсан. Тэгээд би ингээд цочоод юу вэ гэх. Тэгээд амар хөөрхөн байсан тэр хоёр. За тэгээд vlog өргөжлүүлээд үзээрэй. Гоё нөө. Баялаа. Онцгой. За наа чи ёстой худлаа тоглоом байна. Чим тий. Зооснуудаа ингээл юм дүүрэл яваадах юм. Тэгээс энэ тоглоомудаа аваач юу? Oh shit. Энэ чааг аваарай гэл. Энэ автцсан. Унлаа тэр. Энэ ямар зэв вэ? Авцсаа. За. Ой ой. Хи-хи-хи. Хи-хи-хи. Натя. Энэ удаагийн бичлэгийг Sendman application дэмжиж ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Европын холбооны 29 улсаас мөн дээрээс нь Солонгос улсаас Монголын бүх банкны бүх данс руу мөнгө шилжүүлэх хийх боломжийг олгож байгаа аюулгүй, өртөг багатай мөн дээрээс нь хялбар application юм. Найдвартай найдваргүй нь мэдэгдэхгүй заруудыг харж мөнгө шилжүүлж байснаас найдвартайгаар нь Sendman application-а татаад мөнгөө шилжүүлээрэй. Sendman application-да баярлалаа. Next day. Ямар хасан юм бэ? Гоё юм шиг. Гоё л юм л та. Энэ уусан татсан төөрөл яах вэ? За би тэд ууланд гарах чинь. Ингээд зайсангийн хойны богдхан уул руу ингэж гард юм байна хүмүүс. Тэгээд нэг ч халуун биш хүйтэн жиш гоё. Тулаах өдөр байна. Ийм өдөр бас гадуур салхинд гарвал гоё юм байна. За тэгээд хажуугаар нь бас ийм street food айгүйх гардаг юм байна. Жижиг сажиг ундаа ус хүмүүс бас айгүйх зардаг юм байна. Тэгээ зогсоол дээр нь тавьж болно. Зогсоол нь 5000 байд юм байна. Тэгээ орохдоо ч илүү гарахдаа ч өгчдөг гэдлээ. Тэгээд гоё хүүхдүүдээс эхлүүлээ ингэ явал. Хүүхдүүдээс эхлүүлээ ингэ явал гоё л юм байна. Тэгээ бидэд ингэ явж гин. Сая бас самар гарцсан байна. Самарнаас нь амсч үтсэн. Буцахтаас авъя гэж бодлоо. Би тэд ингэ явж гинэ. Оо тэг кофе өөр ингэ нэг кофе авч ууд. Кофе авч явах уу? Кофе авч ууд юм уу? Кофе мофе уугаад. Гоё. Йоо бүр амар гоё ингэ лиш тийш хараад уугаал. Салхи мэлх өнөр мөнөр бүр агаар нь бүр шал өөр юм байна. За кофе авч ууя. Coffee shop шүү дээ. Харин тийм ээ. Сайн байна уу? Vanilla latte нь хүүтнэр гарч байгаа юм уу? Хүйтэн байж байгаа юм өстэй юу? Тийм үстэй. Нэг vanilla latte авъя. Нэг энгийн халуун латте авъя. Цэгээ чи халуун юм уу хүүтэн юм уу? Энэ би энэс авъя. Энэ цэнхэр юм гарах юм уу хчээ? Энэ цэнхрээс нэг. Өрн coffee shop бас кофе авнаа. Ингээд. Апла. Игрэлээс мөч авсан уу? Бэж бэж эхлээ миний хайг авч. Ийшээ сууя. Ийшээ. Юу? Ийшээ сууя. Амар гоё ахартай. Энэ юм дэрж штэ. Нэг нь унтсан уу? Унтаагүй. Энэ юу? Эс тэг сандлаар болч сууя. Нааш ийшээ ийшээ сууя. Ой, бороо тусалж гин үгүй юу? Бороогүй. Сайн надтай бороо туслах шиг болох юм. Биш. Нааш хараач. За би одоо самар авах гэж байна. Хэдүүлээ гоё самар авчихсан юм. За самар авчлаа. Ийм нэг нарийн хаяг 8000 гэдэг юм байна. Өвлийн самар гэж байна. Тэгтээ гайгүй амттай байна. За нэг нэг унтуулангаа гоё агаар тий. Тэр хэд бүр тийм сууж байна. Юу гоё эсэ? Жаргалаа тэгээд хүмүүс байна. Та хүний